За, сайн байцгаана уу? Бид хоёр өнөөдрийн талаар ярих гэж байна. Тэгээд бичлэгэндээ тавтан морилно уу? За, өнөө өглөөнөөс эхлээд ярья. За. За, өнөө өглөөний хувьд за яг ингээд нүүрээ будуулна, үсээ янзлуулна гэж бодоод бараг 5 10 гээд яг сэрүүлэгтээс ирсэн. Тэгээд нэг хэсэг хөлөө харсан чинь аймар харанхуй, тэгээд нэг 20 минут орчим орондоо хэвтэж байгаа. Тэгээ босоод Сарнай руу чат бичээд тэгээ бид тэр явъя явъя гэ. Тэгээ би Сарнайх руу яг 6 10 гээд очсон. Цаадах чинь нэг 10 15 минут хүлээж байгаа. Тэгээд явах гэсэн чинь Ундраа үсээ угааж байгаа, хойлоо хүлээ мүлээ гээд. Тэгээ найз нь үнэхээр яахгүй гээд амжихгүй нэ очиж нүүрээ будуулна гээд. Тэгээд сургууль дээр ирээл байжсан чи ирсэн дээ. Бид хоёрын уулзах хүртэл надад нэг тийм л юм бас. Би болохоор ингээд 5-аас очно гэж бодсон заяа. Тэгээ өмнөх өдөр нь бүх юмаа ингээд бэлтцсэн. Өглөө сэрээл өмсөх хувцас бэлэн, авч явах юм бэлэн. Ангийн групп руу явуулсан. Тэгээд сэрүүлгээ тавиад унтсан чинь сэрүүлэг маань дуугараагүй. Тэгээ би ямар азар 6 13 гэж сэрсэн заяа. Сэрээ бас би шууд анги руу шааж үзсэн. Тэгээ хэн ч намайг тэн дээр тоодгүй угаасаа. А тэгсэн чинь надад нэг юм болсон. Чамд юм болсон уу ирээд янз бүрийн болсон уу? А яг ирээд бол болоогүй. Би бол ямар таагүй. Би ирээд тэгсэн чинь энэ тэмдгээ ингээ авчираагүй байсан байхгүй юу? Тэгээд би чи нөгөө нүүр будах юм байхгүй удал ирээгүй болохоор манай артист байхгүй байна. Тэгээ өөрөө л одоо артист хийгээд тэгээ хүн амьтнаас гуйгаад миний энэ контрол зураг энэ ингээд тэгээд бодно. Ингээд тэгээд гэл энэ тэнд хүмүүс дээр очиод нүрээ нэг хөөрхөн будуулаад тэгээд байж байсан чинь бүр ингээд цаг тулцсан заяа. Тэгээд би тэмдгээ ааваас асуугаад залсан чинь аав ингээд ширээгээр дүүрэн л хайсан л даа хүрх амьтан ширээн дээр байхгүй олдохгүй байна гэ. Тэгээ би чи бүр уйлаад яа. Тэгээ би чи миний нөө оймс ирэхгүй. Тэгээ хичээл орчоод ах чинь яалаа маалаа гэл би ингээд уйлаад л. Тэгээ сормуусаа бодсон чинь аймар тэнэг харагдаад бүр ингээд яа, тэгээл бүр аймар стресстэй. Тэгээ таавчигтайгаа ороо авчихсан заяа. Нөгөө нэг шилэн оймсыг маань оруулж ирээрээ гэж удалт хэлчихэд тэгээд таавчигтайгаа нөгөө сургууль руугаа бага сургууль руугаа ороод ёо нэг эхний цаг юу гээд биеийн тамир гээ тэгээ бид хоёр манайх руу явсан байхгүй юу? Хүүхдүүдэд тамиртаа оролцсон одоо бид хоёр жоохон сэлгүүц. Тэгээ манайх руу яваад би энийгээ хайгаад уйлаад яа дахиад хэрэглэг сэрэг л анагийнхаа тэмдгийг хараагүй юу гэж уйлаа заяа. За тэгээ тэр хооронд чамд юу болсон бэ? За тэр хооронд надад бас аймар их юм болсон. Тэгээ би ингээд Цэлмэндэтэд юунаас гэрийнх нь гаднаас салаад үйлчилгээ ороод юу яагаад такси аваад Чадангуут дээр тэр уулзъя гээд тэгээ би таксинд суучаад Чадангуутын гадаа очиж хүлээсэн чинь Цэлмэндээ байдаггүй. Чат бичээд тэгсэн чинь нэг таксины ах гэж нэг өвөө аймар хачин заваан тэгээ ингээ байн байн эргэж хараад хувцсыг маань хараад хэвээр чи бүр яагаад ийм өмссөн юм өмсгийг бүр эргэж хараад гэхдээ хараас нэг тийм аймар гаж гэдэг нь ингээ мэдэгдсэн заяа. Тэгэл аймар ингээ хумсыг чи харъя гэж би тэг ингээ хумсаа харуулсан байхгүй тэгсэн чинь ингээ гарнаас барьж аваад манайхаа ингэж барьж авсан. Тэнгүүт би за ахаа байли байли манай найз ирэхгүй гэнэ би өөрөө очъё гэ. Би бол тэр үед үнэхээр айгаа шууд телефон дээр voice явуулсан. Ер нь л муухай тийм хүн бол. За тэгэл бид хоёр ирсэн. Тэгээ бид хоёр ирж явах замдаа гайгүй тайвшраа тий. За анх яаж бага ангийн багш нар ер нь болохоор болсон бэ гэдэг талаараа ярья. Чи яриа. За. Ер нь анхнаасаа яг за сурагчийн нэг өдөр болно гэхэд нь л за угсаа л яг багын багш болно гэж шийдсэн. Тэр үед ихтэй яг Бэлгүний чимжир багш болно гэж бодоогүй л дээ. Зүгээр л яг багын багш болно л гэж. Тэгээ яг дөхөөд ирсэн чинь аа нэрээ Бэлгүнийг яаж байгаа штэ Юмжир багш болно гэж бодоол. Тэгэл тэгсэн чинь Цэлмүүнээ юуны багш болох уу гэд болох чаа гэхээр би багын багш болно гэж тэгээ Цэлмүүнээ цугаал ирээ. Тэгэл ер нь яг цуг болсон шүү дээ. Чи яагаад болсон бэ? Мэдэхгүй зүгээр л. Тэгээд зүгээр л болсон. Гэтэ угаасаа багын багш гоё штэ. Гоё л надад л гоё л санагдсан. Хүүхдүүдтэй. Аймар олон хүүхдээр хайрлагдах мэдрэмж аймар гоё байсан. Хүүхд болгон хараад хайртай шүү, хайртай шүү гэж. Тэгээд нөгөө нэг анги ангиар ороод ингээ явахгүй нэг ангидаа ингээд байх нь бас амар тий. Юу өмнө нь бэлтжижсэн аа яри. Эхлээд хойлоо багш нарынхаа бэлгийг бэлдсэн. Тэгээ ярьж байгаад нэг юм бэлдсэн юм аа. Тэгээд хүүхдүүдтэй юу хийх вэ гэж ярьж байгаа бид хоёр ингээд за ямар ч захиа бичүүлнэ, зураг зуруулна, тэгээ нөгөө brain rot ингээд таалгая гэж ярьсан байхгүй. Тэгээд бид хоёр өөр нэмж ярьсан юм нь одоо нэг жоохон презентаци бэлдээд юм ёс суртахууны талаар юмнууд оръё гэж угаасаа ярьсан байсан. Тэгсэн чинь яг хичээл нь ингээд монгол хэл ёс зүй орох байж таарад цаашдаа юу юу бэлдсэнийг чи яриа. Тэгээ бид хоёр ер нь бол бүх юмаа яг цагийг нь тулгаж бэлдсэн л дээ. Өчигдөр те. Хичээлээ таслаад. Хичээлээ таслаад эхний цаг дээрээсээ бид хоёр багштайгаа уулзлаа гэж гараад тэгээд л тэндээсээ багштайгаа уулзчаад бид хоёр нарлаг ороод. А бид хоёр тэрнийхээ өмнө нөгөө хүүхдүүдэд өгөх бэлгийнхээ нөгөө бичлэг өгсөн байсан. Тэгээд харангуутаа аа за энийг хэн дээ гэж бодоод бид хоёр нарлаг ороод нэг удаагаа яг хайсан чинь яг 4000 за эндээс хямдхан олдох байлгүй дээ гэж зах орсон чинь зах дээр 5000. Тэгээ ойрхон дээр ирээд яг яасан чинь авсан чинь 2250 гэж бид хоёр бүр нүдэндээ ч итгээгүй. Би бүр хараад гайхаад Цэлмүүнээ би зөв харж байна уу гэж бүр. Ер нь их гоё дурсамжтай байсан тий. Яг хүүхдэд бэлдэж байгаа болохоор. Бид хоёр чихэр авна гэсэн чинь аймар үнэтэй. Тэгээд зах ороод ааруул авсан, за аймар гоё ааруул. Тэгээд тэр нь ч гэсэн аймар гоё амттай байсан. Яг нүдээ олсон гэж бодож байна. Тэгээ тэрийгээ бэлтгэхэд бас тусалсан Тамираадаа баярлалаа, Цацралдаа баярлалаа. За тэгээ бас бид хоёр нөгөө нэг ёс суртахууны презентейшн бид хоёр бэлдэж амжихгүй, тэгээд миний ноутбук энэ тэр болохгүй байсан болохоор бичлэг хийлгэчихье гэж ярьсан. Тэгээ аймар хөөрхөн бичлэг хийсэн. Тэгээ тэр бичлэгээ үзүүлсэн. Хамгийн эхний цаг дээрээ тэр бичлэгээ үзүүлсэн. Тэгээ хөөрхөн тий. Гэтэ хүүхдүүд бүр үзээд аа яг ингэж болохгүй маань тий яг ингээд ийм юпг сөхдөг тийм сөхөж болохгүй шүү гэдгсэн чинь манай хөвгүүд үзээд яасахлаараа ер нь октодынхаа хөвгүүд бид нар чи юпгийн сөхт юм өгт тэгээд уудас бүр томроод аймар хөөрхөн тэр бүр. За тэгээд тэрнэр болохоор нөгөө хамгийн эхнийх нь ингээ уучлалт гуйгаарай гэсэн юм байсан байхгүй. Тэгэл тэр ангид чинь ингээ бөөн юм болж байгаа штэ, ингээл бие биенийгээ зодож нүдээл ингээл пенал миналаараа араас нь зохиол яасан. Тэгээ тэр болгон дээр ингээл уучлалт гуй гээл хэлээлсэн. Тэгэл ер нь аль их нь уучлалт гуйсан бие биенээсээ. Тэр надад аймар хөөрхөн санагдсан. Тэр нь хүүхдүүд ингээ аймар яг нэгнийгээ ингээ зан тойроод тэврээрээ гэхэд бас ингээ тэвэрч байгаа хоёр зам аймар хөөрхөн. За эхний цаг дээр тэгчээд тэгээ англи хэл орж ирээд бид хоёр ёо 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 гэд гараад тэгээ тэрнээс өмнө үдийн цай гэж бид хоёр нэг бууз идээ. Тэгээ үдийн цайн дээр бас нэг жоохон бослогоорхуу юм бол. Тэр нь яахлаараа үдийн цайнд нэрсийн дараалалаараа хоол өгөх ёстой гэж чи тэр талаар юу гэж бодож байна? Тэр нэрсийн дараалал мараал яасан хийсэн ингээл аймар ядаргаатай ядаргаатай юм яриад. Тэгэл бээлийн өмсөн штэ надад чи ингэхгүй штэ гэл тэгэл би чи бүр аймар уурлаад гуай гэл би бүр аймар хорилсон. Намайг уучлаарай. Ер нь тэгэл хоол идэхэд ер нь яаж ч өгсөн яаж тийм. Ямар ч байсан би бээлийгээ өмсөн чи шанагаар өгсөн тэгэл болчлаа авч. Өгчээ загнаад. Тэгсэн. Тэгээд бууз аймар гоё байсан. Тэ амттай дотор будаатай байсан үгүй юу? Тийм будаатай. Тэгээ аймар үеиг өссөн. Тэгээд бид хоёр англи хэл ороод нэг цаг ингээд цонхлонгуутаа заяо. Тэр хоорондоо ингээд жоохон энэ тэрүүгээр тэнээд анги мангар орчоол. Тэр бид хоёр чарлж чарлж ирлээ. Яа бүр би бүр яг уйлах гэсэн. Яа өглөө бүр аймар уйлсан яа бүр аймар. Тэгээ хамгийн таалагдсан хүүхд юм байсан бэ? Хамгийн хөөрхөн. Саднамд орж хөөрөх шүү дээ. Өөр нь хөөрхөндөө тэгээ аймар сахилгагүй. Анар ч гэсэн хөөрхөн сахилгагүй хүүхдүүд надад хөөрхөн санагдаж байгаа л та. Тэр нөгөө нэг би нэрүүдийг сайн мэдэхгүй. Тэр нэг гол сууж байгаа охин айгу зэвүү юм а тийм. Яадаг охин? Нөгөө үсээ хоёроор буцаа охин. Аймар харилцан дээр асуулт. Аа тэр яасан юм? Тэр хөөрхөн. Тэр хүмүүдээ өдөөл тэгээ уурлаа. Аа тийм үү. Тэр өөрөө өдөөд байгаа байхгүй. Нэг охин над дээр ирсэн. Та яагаад зөвшөөрлгүй яагаад байгаа юм чи гэлээ. Би чи яагаад яах байгаа юм? Уршаас байгаа гэсэн чинь таны Тийм үү. Нэгдүгээр анги. Амжилт хоёроо. Айгуу. Би влог хийж байгаа юм. Энэ шуум өмнө авал бос машин дээр өрөө. За яах вэ? Ингээ болоо. Энийг За бид тэр зүгээр машин дээр барь. Та орчих. Би орж яах юм. Нэг өдрийн ажиллаа юм чи. За bye. Vlog. This is my vlog. За сайн уу гэрээ. Hi YouTube. Аа аа. Үдийн цайн дээр. Pop юм би. Чих. Чи яасан аймар хийж байна. Өсгөө аймар гоё хувцас өмссөн байл шүү дээ. Тэгээл буцаж буугаад тэгээ юу илээ. Тэгсэн чинь юу орж илаа? А англи хэл дуусаагүй байсан шүү дээ. Англи хэл дуусаагүй болохоор нь тэгээд хоёлоо орж ирсэн нөгөө захиагаа зураг мургаа зурласан шүү дээ. Зургаа зурласан чинь багшийгаа зур гэсэн байхгүй Эрдэнэ заяа багшийгаа тэгсэн чинь аймар хөөр хөөрхөн зурсан тий. Яа аймар хөөрхөн бүр номойг зураг бас аймар хөөрхөн гэсэн ингээд. Дандаа чи дүн хөөрхөн үү? На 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 на. Анраа шарда. Чамаа сайн бичиж авнаа. Хоёлаа ирээдүйд таарна заяа. Чи яаж зураг зурах юм бэ? Хамт зурахгүй шүү дээ. Батгэрлэнэ шарда. На на на. Манай чи бүр аймар гоё энэ дээр гоё. Харин тэр аймар гоё зураг юм. Үгүй ямар гоё цэцэг зурдаг ямар хөөрхөн. За. Хэн билээ чи? Нууц жаргал юм уу? Чи ямар гоё залуу юм. Манай ангийн дарга төгсөлөө. Чамтай ирээдүйд чаа гэж. За, манай ангийн сар. Найсарда чи юм блэ? Мичид. Хоёроо зураг зураарай. Цоо хоёр зурахгүй шүү. Бусад нь зурж шүү. Зур, зур, зур. Вау, ямар гоё. За, нэг гар гараа нэг дөө. Энэ Анарын зургийг харах байсан юм шиг. Гоё зураг байсан байна. Ямар гоё зураг юм. Усан цэсний гоё зураг. Нээрээ бид хоёрт хамгийн түрүүнд орж ирсэн чинь нэг охин шоколад өгсөөд энийг идэлгээ. Юу. Асуур. Гэхдээ бид хоёр төвшөө зөндөө зурсан зургийг нь мартсан юм биш. Надад зураг зурж өгсөн. Тэгээ нөгөө нэг юм жижигэн ширхэгийн киндер өгөөд тэрийг Анартай булаацалдаа. Надад бүгж өгсөн. Бараг л 20 санал байж. Тэгээ бид хоёр өөрсөндөө захиа бичүүлээд сая уншаад хувааж авсан, аймар хөөрхөн. Чамд хамгийн таалагдсан захиа. Надаа юу хэнийх байсан? Анар тэгээ нөгөө тэр Шинэхүү. Аа, Шинэхүү. Шинэхүү бүр ингээ аймар хөөрхөн бичиж дуусаад ангийнхандаа би уншаад өгмөөр байна гэх. Уншсан чинь бүр ингээ сэтгэл хөдлөл тий бүр. За, суугаарай. Мичтэй, суу. Би бичиж багшаа энэ доор доор би. За. За, уншиж уншиж. Сайн байна уу Цэцэг багш бас найз нар. Танд тоглогчдод энэ өдрийн мэнд хүргэе. Танд багш сурагч багш нарын өдрөөр гурвангийн ангид орж ирсэнд баярлалаа. Бас манай ангид зөндөө тоглоом тоглож сонирхолтой үйл ажиллагаа бүтээсэнд баярлалаа. Бидний төслийн шин. Сайн байна уу багш. Та хоёр биднийг хөгжилтэй байлгахын тулд хичээж байгаад баярлалаа. Гурвангийн ангийн хүүхдүүдэд бид нарт хичээл зааж өгч байгаад баярлалаа. Хайртай шүү. За, ямар хөөрхөн. Надад хамгийн таалагдсан хоёр нь Төгсжаргал баахан Цэлмүүнэ багшаа, Цэлмүүнэ багшаа гэж гал дууссан байсан. Нэг аймар урт захиа уншдагтай аймар хөөрхөн. Анх би таныг хараад гэ тэгээд зүрх. Анхны дур хамгийн харсан. Тэгэнгуутаа Дүүрэн Батаас аймар хөөрхөн бичсэн байсан. Анх гэрэл аймар хөөрхөн бичсэн байсан. Хэн нөгөө юу гэж Сийлэнгийнх аймар хөөрхөн бичсэн. Ер нь аймар хөөрхөн захидлууд. Бид хоёрыг ингэж бодож байгаа гэж ерөөсөө бодоогүй гэхгүй. Тэгээ нөгөө хэн тэгсэн байлаа, нөгөө Цэлмүүнэ болон найзд нь тэгээд Харин тэгсэн байсан. Тэр ирж байна. Тэгээ бид хоёрын нэрнүүдийг айгу нэрнүүдээсээ бид хоёр ер нь хуваачихсан л та. Ярьж байна. Батгэрэл гэ тэгээд ингээ үргэлжлүүл бичснээ. Дээр нь Цэлмүүн ингээ нөхөрсөн. Цэлмүү гэж бичээгүй те, дээр нь ингээд ерөөсөө зай. Харин тэгээд тэгээд бид хоёр яг Цэлмүүн гэж түрүүлээ бичсэн байл. Цэлмүүнээ тэрийг аваад Батгэрэл гэж түрүүлээ бичсэн бол Батгэрэл тэгээ би тэрийгээ түрүүлээд аваад. Тэгээ зарим хүүхдүүд захиагаа дуусгаагүй л. За, тэгээд тэрний дараа тоглоулъя гэд бид нар чи баахан хэрэлдээ те. Би бүр аймар уурлаад тэгэл өстой томоотой баймаа гэж баахан зодоом нүдэн болоод тэгэл тоглоомон дээр бид нар чинь юу яагаад нөгөө 1 2 3 гэл 10 тоолъё гэж тэгж байгаа хгүй. Тэгээд 10 тоолоход чимээгүй сууж чадахгүй. Тэгэл ахаал эхнээс 1 2 гэж эхлээл. Тэгэл тэр ихтэй айгу гоё байсан тий. Бараг нэлээд цаг авсан тэр. Тий. Аймар удаан тоосон. Тэгэл нөх хүүхд чинь над руу бүр үзэн ядсан харцаар хараал. Тэгээд дараа нь brain rot таалгаж тоглосон чи бүр аймар мэддэм билээ ёо. Нэг. Яа сата болоо ш. Нэг. Гараа ихэхгүй зүгээр суу. Сата болоо ш. Чи боллоо. Нэг. Зүгээр суу. Un verdadero crocodilo. Un verdadero crocodilo. Un За, 3 дахь салаа. Нэгдүгээр салаа. Let's see if you can guess this one. Хойл аймар хэцүү оруулчих гээд. Хүүхдүүд бол аймар л юм. Тэгээд тэрний дараа яалаа. Тэрний дараа бид нар TikTok хийгээ, тоглоом тоглоо. Тэгээл тарсан да. Тэгээ хүүхдүүд ингээ бэлгээ маань хараад өстэй ааруулна штэ, ааруулна гэж баярлж байгаа нь аймар хөөрхөн байсан гэх. Тэгээ нөгөө захиануудаа аваад аймар баярлсан тийм. Тэгээд гоё гоё захианууд ингээд тэгээ бүр яг ингээд тухайн хүндээ тохирсон яг ингээд. Итгэлээ чамайг өгч байна. Эндийн мэдэх хамгийн авьяаслаг гэдэг ч юм. Аа на на на. Захиа байхгүй годлаараа. За би зарлах уу? За юу гэж байна уншаарай. Миний мэдэх хамгийн духаршиг хүүхэд шүү гэнэ. Аа на на. За ингээд захиануудаа уншаад ааруул нь гоё юм уу? Гоё юм уу? Задалж чадж гин үү? За би задлаад өгье. За. За би яг хөдөө очив. Харин тийм ээ. Энэ дээр онцгой очиж. Энэ дээр. За чихэр идэхээр шүд чинь хорхоордно гэж бодоод ааруул авсан шүү заа юу. На на на. Шинэхүүгийнх юу вэ? Хамгийн уншсан юм чи? Миний мэдэх хамгийн нүдэн дулаахан хүүхэд шүү. На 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 на. За чинийх юу гэж байна? Миний хүү би номонд авсан. Миний мэдэх хамгийн сайхан сэтгэлтэй хүүхэд шүү. Аа, сайхан сэтгэлтэй юм уу чи? Тийш үү? Яа, бүр яг. Гал тогтой. За удаан Миний мэдэх хамгийн зог хүүхэд юм. За. За цэцэрлэг За миний болохоор миний мэдэх хамгийн ухаалаг хүүхэд шүү. Цэцэрлэг ухаалаг мөн биз дээ. За, оо ахиад миний мэдэх хамгийн хайр татам багш шүү гэнэ. Хоёр багш юм уу? Хайр татан ижилхэн ярьсан юм шүү. За. Үнэн үү энэ? За, аруулаа сайхан идээрэй. Хэн дээр Анар дээр онцгой нь очсон. Нямсүрэн дээр сэргэлэн очсон. Содномжав дээр Содномдорж дээр нөгөө нэг гал цогтой гэдэг. Тэгээд би яг. Харин тий. Тэгээ Санжаас номин дээр шилдэг нь байсан. Манай нөгөө хэн дээр хүслэн дээр сайхан сэтгэлтэй байсан. Тэгээ би бүр яг Төгсөө дээр хамгийн эрүүл чийрэг хүүхэд ч үгээд очсон байж. Ямар Харин би бүр хараад бүр Төгсөөг өмсөөд аймар Йоо уйлаа. Би харин тийм. Бүр яг тохирсон байж бүр эрүүл чийрэг гээд би бүр яалаа юу очсон бол доо гэж аймар санаа зовсон. Би хайж авах уу? Нэг яах би юу ярих юм? Юу ярих? Энэ хасаалтай ногоон гэрлэн за ингээд тухтан авчихлаа. Ярьж байгаад. За тэгээд л тараахтаас бид нар чинь жоохон тоглож моглоо. Тэгээд TikTok-уудаа гоё хийж оруулнаа. Нөгөө гинэ reels-үүдээ хийнэ. Тэр нөгөө нэг хөтлөөд гүйдгээ хурдан оруулах юм дээр Тэгээд хөтлөөд гүйдгийн дараа бас баахан хэрүүл болсон. Дэлхийн үе. Харин тийм. Хайртай шүү. За одоо хүүхдүүдэд тарааж байна. Баяртай. Сийлээ хайж очиж байгаа юм бэ? Хүн ирээгүй шүү. Ингээд гарын үсгээ өгөөд аа. Манай шинэхүү явж байна. Захиа нь ийм хөөрхөн. На на на. На на на. Та хоёр хөөрхөн юм. Та хоёр хамт суудаг үстэй мөн биз дээ. Анир Итгэл хоёр тий. За одоо ингээд 9 хүүхдэд тараачвал яг боллоо.. Хар даа бид хоёр хоёулаа хамгийн хайр тартам хүүхдүүд болсон. 1 2 3 1. Оо хоёулаа хэсэг. За дөрөвдөө. За За. 1 2 3 1. Ямар тийм байлаа. За. 1 2 3 1. Өөр тийшээ харахгүй Ой шүү дээ. дээшээ биш харахгүй. Би рүүгээ харна. Зөвхөн би рүү. Баяртай. Баяртай. За. 1 2 3 1. Хөөе өөр тийшээ Өөр тийшээ харахгүй би рүүгээ. Би рүүгээ хэн нэгэн рүүгээ харах байхгүй юу да. За дахиад 1 2 3 1. Өө тэр дээр харчихлаа. За одоо та хоёр хожсон. За дахин нэг тоглож ойлгосноо уу? Би рүүгээ л харна шүү. За очихсан. За хамуулаа. За 1 2 3 1. Оо хоёулаа. Хоёр одоо яа даа. Баяртай болчихлаа. Баяртай. За. Баяртай. Аха. Багш нар би намайг амар штэ. Уруулдаа филлер хийлэг. Йоо. Нэг юм тарлаа. Хүүхдүүдээ тарлаа. Йоо ёо ёо ёо. Баяртай. Баяртай миний миний. Баяртай. Тэр чадхаараа л хичээлээ одоо. За ингээд хичээлээ тараачаад тэрсгээ явж идэж байна. Хоёр хоёрыг. Оо чи бүр аймар дива гэхгүй ёо. Cheers. Ямар хөөрхөн юм бэ? За тэгээд тэгээ юу боллоо? Мөрөн болоогүй Юу зү. хийсэн шүү дээ. Өнгөрөө ирэл юм идээл. Зураг мураг даруулаад. Тэгээ сая гадуур жоохон явж Full House орж нөгөө захиалсан торт авах гэсэн чинь байхгүй байсан тий. Ер нь ирэхгүй юм шиг байсан. Тэгснээ 5-аас 90 мэн нэхэн нургу үрээд гараад тэгээ жүүрээс цэцэг авах гээд очисон чинь жоохон шошго мошготой сони юмыг 15 мянгаар авсан. Тэр зүгээр яарсандаа тэгвэл гоё цэцэг авах шүү дээ. Тийм байж болохгүй шүү. Бид хоёрыг нэг тийм цэцэг авчиж тавьсан юм шиг аймар уурлаж муурлаад. Тийм юм болсон. За ингээд орой одоо нөгөө нэг 4 цагаас багштайгаа бэлэг солилцох партитай тэрэн дээр уулзцгаая. Тэгэл парти. За л бид хоёр Сургуулийн багш нарын 59 дахь өдрийн тэргүүн төлөөллийн түвшийн мэндийг хүргэе. Эрдмийн цэцэрлэгээр жирэлдэг нар билээ. Эртийн замын төрлөгч газар ч билээ. Энгийн уудмын нээгч хаалгач билээ. Ээж аваас дутуугүй ачтан билээ. Улсын нэгж дэлгүүрийн Ингээ багын багш аймар гоё байсан. Баярлалаа. Ямар ч бодоггүй болсон юм шүү. Харъя. За бид бол багын багш нар ойлгодог. Бид гурав Асангүйг хэлэхээр тэр энийгээд байгаа байхгүй. Тэгээ нэг гурлаа нэг гурлаа яг ойлгоод байгаа байхгүй нөө бага ангийн хүүхдүүд ойлгоод тэгэл уйлаад. Ангаар чи өөр Тэр хариултаа тэр хариултаа ямар. Аймар үнэт. За эргүүлээд тавчлаа. Тэгээ хоолой ингээ төгсөөд харагдсан. Тэр аймар хөөрхөн. Вау! Дэлгүүрээс гараад ирсэн чинь за би ийм кришки бабл авсан. Милкис кришки авсан уу? Ийм гоё юм. Энэ аюу гоё кино зөрүүлсэн. За ингээд гэртээ ирээд багшийнхаа бэлэглэсэн тортыг дүү нартайгаа хувааж идээд энэ өдөр дууссан байгаа. Тэгээд бусад бага ангийн багш нар бүгдээрээ ийм жижиг жижигхэн тортнууд ингээд өгсөн байхгүй хүүхдүүдээ харин манай багш ийм томыг өгсөн. Тэгээд ер нь бол бид хоёрыг аймар мундаг байсан, өөрсдөө ингээд юмаа бэлдсэн гэдгсэн. Тэгээд ер нь бол дараа жил одоо сурагчийн өдрөөр багшлах байгаа хүүхдүүд байх юм бол гоё өөрсдийнхөө тэр хүүхдүүдэд орох хичээлээ сайн бэлдээ, төлөвлөөд орвол аймар зүгээр юм байл шүү гэж хэлмээр байна. Баярлалаа.